Сайн байцгаана уу? Apex Capital үндэс засны компани залуу мэрэгчлэлтэн дээр хэрхэн өөрийнхөө орлогоос хоригдлол үүсгэж чадсан талаар бүгдээрээ сонсцгоё. Дараагийн үед болохоор банкны хадгаламжинд хийх үү, эсвэл хувьцаанд хийх үү гэсэн сонголтоос хувьцаанд хөрөнгө оруулах сонголтыг хийсэн байгаа. Тэгэхээр дараа тэр хоригдлынхаа үр дүнгийн талаар тайлбарлаач. Сайн байцгаана уу? Миний хувьд яг жилийн өмнө өөр ингэсэн орлогыг бүтээж эхэлсэн. За тэгээд хүмүүсийн дийлэнх гаргадаг алдаа буюу орлого ихсэх хэрээр зарлага нэмэгддэг энэхүү үзэгдэл надад ажиглагдсан учраас олж байгаа орлогоо хөрөнгө оруулалтанд өөрөөр хэлбэл өсгөх арга зам руу оруулах нь зөв юм байна гэдэг үндслэлийг би гаргаж ирээд за тэр дундаа хувьцаанд хөрөнгө оруулж эхэлсэн байгаа. Хувьцааны сонголтыг болохоор хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй нэгдүгээр ангилалд байдаг хувьцаат компани болох Хапур хувьцаат компани. За тэр дундаа топ 20 индексийг тэргүүлдэг зах зээлийн үнэлгээ хамгийн өндөртэй компани байсан учраас энэхүү компанийг сонгосон байгаа. За өөрийнхөө урсгал зардлыг хасаад бодохоор миний одоо хөрөнгө оруулалтанд зориулж болох илүү мөнгө маань 600 сая төгрөгийн үнэлгээтэй байсан. За тэр чутгаараа сар бүр тогтмол одоо хөрөнгө оруулалтыг хийгээд явсан. Одоо өнөөдрийн ийм үр дүнд хүргээд байгаа. Тэгэхээр дараа маань сар тутам 600 сая төгрөгийг банкны хадгаламжинд хийх боломжтой байсан. Хэрв тэгээд явсан бол 1 жилийн хугацаанд нийт 7 сая 200 сая төгрөгийн хадгаламжтай. Нийт ер нь бол цуглуулсан мөнгөтэй болох байсан. Гэхдээ тэрэн дээрээ мэдээж хүүгийн орлого авна хадгаламжийн. Тэгээд эренгууд хүүгийн орлого маань ер нь бол 421,200 төгрөг болох байсан. Гэтэл дараа маань сар тутам 600 сая орчим төгрөгийг хувьцааны хоригдлолоо оруулсан. Тэгээд ер нь бол энэ бол бодит кейс нэг байгаа тийм. Яг банк нь бол яг ер нь банкнд оруулсан бол ийм болох байсан байна. Яг бодит кейс маань болохоор хадгалсан дүн маань нийт ер нь 7 сая 191,566 төгрөг болсон. Гэхдээ ашиг нь хүүгийн орлогоос бүр хамаагүй илүү болж таарсан. Гэхдээ энэ үед одоо энэ хадгалсан дүн маань яг 7 сая 200 гэж таарахгүй байгаа учир нь юу гэхээр зарим өдөр хувьцаа авах үед хувьцааны үн дээр байна, доор байна гэх мэтлэн зүйлээс шалтгаалаад яг бүтэн 600 сая төгрөг байхгүй нэг 599,980 ч гэдэм 90 ч гэдэм үү те гэх мэтлэн дүнгээр авсан гэсэн болчихж байгаа. Тэгэхээр энэ маань болохоор арилжааны банкны хадгаламжинд хийсэн бол ямар байх байсан бэ гэсэн үр дүн. Тэгэхээр дараа энэ талаараа нэг тайлбарлаач. Хадгаламжинд одоо сар бүр 600 сая төгрөгийн тогтмол хөрөнгө оруулалт хийгээд явхад за сар бүр мэдээж хөрөнгө оруулж байгаа үнийн дүн маань өснө. Үнийн дүн өсөх тусам хүүгийн орлого маань бас үнэмлэхүйн хэмжээгээр тодорхой өсөд явна. Гэхдээ миний хувьцаанд оруулсан хөрөнгө оруулалттай харьцуулахад бол мэдээж харьцуулшгүй бага байгаад байгаа. За тэгээд бүтэн 1 жилийн хугацаанд би 7 сая 200 сая төгрөгийн хоригдлол үүсгээд за тэрнээсээ нийтдээ 421 сая төгрөгийн хүүг авах байсан юм байна гэдэг графикийг энэ дээр ингэж харьцуулж өгсөн байна. За энэ жишээний хувьд болохоор өмнө сая банкны хадгаламжин дээр цуглуулсан мөнгө маань 7 сая 600 орчим байсан. Одоо болохоор хувьцааны хоригдлолоор нийт 8.4 сая төгрөгийн хоригдлолтой болсон байна. Энэ талаараа нэг тайлбарлаач тийм. За хэдий арилжааны банкны хадгаламжийн хувийн харьцуулахад тогтмол биш хэдэж дундаа савлгаатай мэдээж хувьцаа маань өөрөө эрсдэл өндөртэй хөрөг чадвар одоо сайтай үн цас гэдэг утгаараа унах болон өсөх ханшийн хэлбэлцэл нэлээдгүй өндөр байсан. Тэгсэн хэдиж би одоо ханшийн өөрчлөлтөөс үл хамааран тогтмол хөрөнгө оруулалтаа 600 сая төгрөгөөр сар бүр хийсээр байсан нь одоогийн үр дүн төрөгсөн гэж хэлж болно. За ерөнхийдөө бол хөрөнгө оруулалт хийж эхэлснээс 8 дахь сараас хойш хувьцааны үн маань баг зэрэг одоо ерөнхийдөө би алдагдaltaй хөрөнгө оруулалт хийж эхэлсэн хэдиж нийт хөрөнгө оруулалтынхаа маань үнийн дүн өндөр ашигтай байгаа нь яг энэ үр дүнд хүргэсэн. Тэгэхээр одоо алдагдaltaй гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр сар болгон 600 сая орчим төгрөгийг оруулж исэн. Тэнгууд энэ дээр жишээ нь эхний сард оруулсан 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалт жилийн эцэхэд нийт 554,360 төгрөгийн ашигтай байсан. Дараа нь 566,916, дараагийн сарын 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалт 456 сая төгрөгийн ашиг гих мэтлэн ингээд ер нь бол тухайн сард оруулсан мөнгөний ашиг маань ингээд улам багассаар байгаад 12 сард хөрөнгө оруулсан 600 сая төгрөг маань хасах 75,023 төгрөгийн алдагдaltaй болсон. Гэхдээ нийтдээ энийг аваад үзэх юм бол нийт өгөөж нь нэлээд том болсон байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ тогтмол дүн ягаад ийм зөрүүтэй байгаа талаар бас нэг тайлбарласан зүг байна. За хувьцаа маань өөрөө
өдөр болгон хаалтын ханш тавигдаж байгаа. Тэдгээр нь өөр өөр байгаа учраас 600 мянган төгрөгөнд одоо хэдэн ширхэг хувьцаа авч болох вэ гэдгийг тодорхойлогдно. Тийм учраас одоо 1.5 ширхэг хувьцаа гэж байхгүй бүхлээр яригдаж байгаа учраас одоо энэ үнийн дүнд нь 599,114 гэдэг ч юм уу ингээд орсон байгаа. За одоо бүгдээрээ хүснэгт байдлаар энэ өгөөжийн тооцооллоо харъя те. За тэгэхээр сая хэлсэнчлэн сар бүрийн хөрөнгө оруулалт маань энд байж байгаа. Тухайн үед дараа яг ямар ханш дээр Апоцэс компани хувьцааг авсан гэдэг ханш маань энэ баганд байгаа. Дараа нь болохоор худалдаа авсан ширхэг маань хідэ гэдэг нь бас энд байгаа. Энэ маань болохоор жилийн эцэст ер нь бол 1389 төгрөгийн хаалтын ханштай байгаа. Тэгэхээр жилийн эцэс гэдэг нь яг хэдэн сарын үеэр яаж авсан тэр тооцоололоос бас тайлбарсан зүг байна тийм. Хөрөнгө оруулалт эхэлсэн сар маань 5 сард эхэлсэн байгаа. Жилийн эцэс гэдэг нь би хөрөнгө оруулаад яг жилийн хугацааны дараа тэр өдрийнх нь хаалтын ханшаар авч утсан байгаа. Тийм. Тэгэхээр 5 сарын би ихээр хамгийн анхны хөрөнгө оруулалтаа хийсэн. За хаалтын ханш маань мөн 5 сарын одоо яг энэ ихээр өнгөрсөн өөрөөр хэлбэл 2022 оны 5 сарын ихээр одоо гарсан хаалтын ханш. Тэгэхээр саяны өмнөх одоо слайдн дээр харуулсан энэ өгөөжийн тооцоолол байгаа. Тэгэхээр энэ маань нийт 600 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт оруулаад ямар дүнтэй болсон гэдэг маань энд гараад ирж байгаа гэсэн болчихж байгаа. Тэгэхээр 600 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Гэтэл ашиг нь нийлээд нийт тэр 600 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт маань сая 154,259 төгрөг болсон гэсэн тийм тоо байгаа. Тэнгууд нийлээд энэ нийлбэр дунд маань ер нь бол нийт ашиг алдагдлын тооцоод нийлүүлэнгууд сая 216,051 төгрөг болж байгаа. Ийм тоо гарч иж. Тэгээд ерөнхийдөө хувьцаанд хөрөнгө оруулалт хийснээрээ би бүтэн жилийн турш хугацааны турш 16.9% ашигтай ажиллаж чадсан. Хэрвээ би арилжааны банкны хадгаламжийн тухайн үеийн хүүгийн ханшаар хөрөнгө оруулалт тогтмол хийгээд явсан бол 4.6% хүүг хүртэх тийм магадaltaй байсан. Тэгэхээр бүгдээр эргээд ерөнхий үр дүнлөгөө орж харах юм бол нийт хөрөнгө оруулах дүн авах орлого маань 421,200 байсан бол хувьцаанд хөрөнгө оруулснараа ашиг маань 1,216,000 төгрөг болсон байна. Тэгэхээр дараагийн хувьд ер нь юу гэж хүмүүс юу гэж зөвлөх вэ? Яг нь банкны хадгаламж гэдэг маань тогтвортой тэ баг өгөөж өгнө. Хувьцааны хөрөнгө оруулалтын хувьд бол мэдээж савлгаатай богино хугацаанд юу ч болж болно. Миний хувьд бол хөрөнгөний зах зээл маань өөрөө 2021 онд нэлээдгүй өсөлт хөгжил сайтай жил байлаа. Тэр нь бас миний хөрөнгө оруулалтыг дэмжиж өгсөн илүү давуу талыг бий болгож өгсөн болов уу гэж харж байна. Хувьцааны хөрөнгө оруулалтын хувьд хувьцаа маань өөрөө өмнө хэлсэнчлэн эрсдэлтэй одоо үн цаас давардаг. Тийм учраас яг тогтмол хөрөнгө оруулалтыг тогтмол үнийн дүнгээр хийх нь илүү чухал юм байна. Унаад байх тусам одоо зараад өсөд байх тусам хурдан аваад хөрөнгө оруулчаа гэдэг бодлоос илүүтэйгээр хувьцааны одоо ханшаас үл хамааран тогтмол хөрөнгө оруулалт хийснээрээ одоо миний хүрсэн шиг үр дүнд хүрж болох юм байна шүү гэдгийг ойлгохыг хүсэж байна. Одоо хувьцааны хөрөнгө оруулалтанд бол та баг ингээд хөрөнгө оруулаад явж болно. Яг мэдээж том дүнгээр хөрөнгө оруулах гэсэн та том дүнгээр хөрөнгө оруулсан бол богино хугацааны эрсдлийг хүлээж аваад урт хугацаанд энэ хөрөнгө оруулалт маань үн цэнтэй болно гэдгийг ер нь хүлээж суухал тань төвчээр шаардлагатай болно гэсэн. Гэхдээ жилийн хугацаанд та яг тодорхой хэмжээний өгөөж хүртмээр байх юм бол ер нь илүү хуримтлал нэг тогтмол хүүгийн өгөөжтэй бондын бүтээгдэхүүн рүү бас хөрөнгө оруулах боломжтой. Тэгэхээр тийм төрлийн бүтээгдэхүүнийг би Apex Capital үн цасны зүгээс бас байн санал болгодог. Жишээ нь одоо тооцоолол дээр авч үзэх юм бол хэрэг та 100 сая төгрөгөөр жилийн 18% хүүгийн өгөөжтэй нийт 18 сарын хугацаатай 3 сар тутам хүүгийн төлөлтөө төлөх тийм бүтээгдэхүүн хөрөнгө оруулалаа гэж бодоход ер нь бол таны нэг удирдлагын төлбөр 4.5% буюу нийт 4.5 сая төгрөгийн хүүгийн өгөөж хүртнэ гэсэн болчихж байгаа. Тэгэхээр энэ маань жилийн 18 сая төгрөгийн хүүгийн өгөөж болчихж байгаа. 18 сарын хугацаатай бонд гэж байгаа учраас ер нь бол нийт 6 удирдал та хүү авна гэсэн үг. Тэгэхээр нийтдээ бол ер нь таны орлого 27 сая төгрөгийн өгөөж болно гэсэн болчихж байгаа. За манай Монгол улсын хувьд арилжааны банкны хүүгийн төлбөр болон бондын хүүгийн төлбөрөөс 10% татвар суудгадаг. За бонд дотроо нээлттэй зах зээл дээр гарч байгаа бондод 5%, хаалттай зах зээл дээр гарч ирж байгаа бондод 10% татвар суудгадаг. Тэгээд хугацааны эцэст та хөрөнгө оруулсан дүнгээ мэдээж эргүүлж авна. Яг л хадгаламжинд мөнгөө байршуулад хүүгийн төлбөртөө зүгээр эргэж авч байгаатай адилхан та энд 100 сая төгрөгөө 100% эргүүлээд авна гэсэн. Гэхдээ дундуур нь та мэдээж нөгөө хүүгийн орлогоо авч байгаа. Гэхдээ хамгийн сүүлийн улирлын орлого маань
таны эргэж орох үндсэн төлбөртэй цуг орж ирнэ гэсэн үг. За тэгээд өөрийнхөө хоримтлалын туршлагаас хуваалцсан дараадаа баярлалаа. Тэгээд та бүхэндээ хөрөнгө оруулалт нь амжилттай байхыг хүсэн ёрой.